А в яслях пахнет нектрутат? Я гота. Нектрутинг ивент итгэгч Чокобой бренд. Нектрутинг хамтран ажиллагч хүүхэд бүрийн хүслийн ертөнц Kidsland тоглоомын дэлгүүр. А в яслях пахнет нектрутинг ивент итгэгч сахарын голомж багтай кальцаар баялаг Кокомон. Нектрутинг ерөнхий ивент итгэгч Гэнийн өсөлтөй хамтад Чокобой. Авьяаслыг багчууд нэвтрүүлгийн ээлжид нэгэн авьяаслыг нэдтэгаа танилцъя. Сайн уу нэ за? Сайн. За найзыг мань ингэ гэдэм бэ? Анутар гэдэг. Оо, би чамаг чинь засангоо юу гэж бодлоо шүү дээ. За, найз мань эдэн настай вэ? 6 настай. Ямар гоё хувцастай юм бэ? Энэ чинь яг нөгөө үлгэрт гардаг гүнж мөн үү? Мөн. Ястаа гоё харагдж штэ нэ за. Энэ хувцсыг хий авч өгс юм бэ? Манай ээж маань авсан. Ямар гоё. За тэгвэл ийм гоё хувцастай найз маань одоо гоё авьяас үзүүлэх бах та. Ямар ямар авьяас үзүүлэх лээ? Дуу, шүлэг, онсог. За тэгвэл гурван найз нь хамгийн ихэнд дууг нь сонсъё. Навчин дээр яагаа судал байдаг вэ? Намар яагаа шуудад бусдаг юм бэ? Яагаад, яагаад яасан сэний юм бэ? Яагаад, яагаад яасан сэний юм бэ? Дүү, яагаад намайг уйран вэ? Дэгдэгээ яагаад нэсэн шастгүй юм бэ? Яагаад, яагаад яасан сэний юм бэ? Яагаад, яагаад яасан сэний юм бэ? Ямстай! За сайн нь дуу чи яагаад гэдэг нь өстэй дуу те? Тэ. За дуугаа өстэй гоёд болж байна аа нэз маань. Одоо нэзийнхэн шүлгийг сонсё доо. Цүнх хайртай авихаа авчирсан хачуу хөөрхөн сүүхий намар түргэж байраа намар сургуйд орсон за 6 өрлөө өнөөдөр намар сургуйд авсан та ээ гэлээ сургуйд ороо би ч сургаараа онцэн да сайхан да хүүхдүүдээ сайхан вау ямар гоё юм бэ манайд тийм дуушлын энэ зааж өгсөн блэ сургуулийн багш маань за тэгвэл найзаа Одоо аюулгүй багчуудын тайзан дээр байгаа юм чинь багштай хандаад, гэр бүлийнхэн даандаад гоё үг хэлээдэх үү? Юу гэж хэлмээр энэ? Аавштай хайртай шүү. Аа багштай. Багштай хайртай шүү. За манай нэг зурагтаар аав гэж чинь багш нар нь үзэх баха. За одоо нэгийнхээ өнсгийг тайлх үү? Алтан шаар бөмбөг агаар тэнгэрээр өнгөрөн тэр үвэ. Аа! Юу юм жилээ? Хэлэхгүй ээ. Аа алтын шар бөмбөг сар юм болоо? Үгүй ээ. Нар юм уу? Зөв. Өөр онцгой гоё юм ээ за? Бага. За. Агуй дотор алаг бөмбөг тэр юу вэ? За бэж бэж бэж. Ни чи яг сонсож сонсох шүү. За. Агуй. Аа хил. Бороо. Аа нут. Зөв байна. Чи сайн биш үү? Өөрөө цугаа гоё нэ за? Байхгүй. За тэгвэл зөндөө лавьяса маш мундаг үзэс юм чинь найзыгаа тоглоомын болондоо өрийа. Тоглоомын болондоо тогтон мөрөөл. За манай нэг төлнө үү? Билэн. Азын хүрдээд эхлүүлцгээ. Хурд маань иргэд байна. Вау! Юу юм та? Чокобой. Чокобой. Наада жилийн дөрвөн өдрөл байдаг штэ. Тий. Наадтаа нэрлээд өгөөч. Намар. Хавар. Өвөл. Цун. Вау! Ямар мундаг юм бэ? Манай нэг аль өдрөлт нь хамгийн их тартай вэ? Зун би ч гэсэн зуны өдрөлд ёстой төртэй. За, манай нэг асуултандаа маш амжилттай хариулсан юм чинь бэлэгтэй тарага шилжнэ. Ингээд бэлэгтэй та.
За, 1-ээс 10 хүртэлх тоонуудаас дутаа тоглоорой. 10. За, 10-ийн та карцай. Хөөх! Юу л өнөө за? Хокомон гонда! Мөн манай нэвтрүүлгийн ерөнхий эвент тэтгэгчийн гарын бэлэг Чокобай! Манай за! Баярлаа! Найз маань азын хурдалан бэлэгтэй тагаа маш амжилттай дуусглаа. Найздаа аз жаргал, эрүүл энхийг хүсэж байна. Баяртай найзаа. Баяртай.